Сайн байцгаана уу хүүхдүүдээ, та бүхэндээ өнөөдрийн мэндийг хүргэе. Та бүхэн амралтынхаа гэрийн даалгаврыг хийхдээ энэхүү хичээлийг үзэж даалгавруудаа гүйцэтгэрэй. Сэдэв хүүрнсэн эхийн сэдэв бол санааг тодорхойлох. Энэхүү хичээлээрээ дараах зорилгыг дэвшүүллээ. Хүүрнсэн эхийн утга бүтэлц тодорхойлох, сэдэв бол санааг тайлбарлах, дүгнэх. Эхийг уншаад хэдэн цогц санаа байгааг тодруулъя. Уучлах гэдэг ухааных. 7 хоногийн эхний өдөр дунд сургуулийн нэгэн багш сурагчдаасаа амьдралын гэсэн тодтголдоо нэгэн туршилтад орохыг хүссэн байна. Нэр нь сонирхолтой байсан тул хүүхдүүд дуртай наргагүй зөвшөөрчээ. Багш нь хүүхэд бүрийг 5 кг төмөс нэг ширхэг гялгар уут авчрах даалгавар өгсөн тэд ихэд гайхсан ч маргааш нь бүгд авчирчээ. Багш ангидаа оронгууд асуусан харцаар өөдөөс нь ширтэг шав нартай хандан хүүхдүүдээ та нар өнөөдрийг хүртэл үзэн ядаж байсан эсвэл дургүй хүмүүсийнхээ нэрийг нэг төмсөн дээр бичээд торлуугаа хийгээд байгаараа гэв. Хэдэн минутын дараа зарим хүүхдийн торонд ганц нэг төмс орсон байхад заримийнх нь бүр дүүрэн болсон харагдана. Сурагчдыг торондоо төмсөө хийж дууссаны дараа багш одоо тортой төмсүүдээ 7 хоногийн турш хаа явсан газраа авчив. Автобусанд суухдаа хичээлдээ эрэхтэй ч авчив. Унтахдаа ч орныхоо хажууд тавиарай гэлээ. Товлсон 7 хоног нь дуусаж багшийг ангидаа орж иртэл хүүхдүүд багшаа ийм хүнд ачааг үргэлж авч явах хэцүү байна. Зарим төмс нь бүр ялзарч эхэллээ. Би залхаж байна. Бас ядарч байна гэх зэргээр гомдлож эхлэв. Эцэс зүйлд нь багш нэмсэглэн байж хүний уучлахгүй байх нь тэднийг бус өөрийгөө шийтгэж байдаг гэдгийг л та нарт ухааруулах гэсэн юм. Бусдын алдааг уучлахгүй бол бид сэтгэлдээ энэ төмс шиг хүнд ачааг тээж явдаг юм. Бусдыг уучлана гэдэг өөрөө өөртөө хийж байгаа сайн зүйл юм шүү дээ гэж хэлжээ. Ингээд хүүхдүүд та бүхэн ихээ маш сайн ойлгож ухаарч уншсан баг. Бүгдээрээ ингээд ихээ задлаа. За үйл явдал. Өрнсөн үйл явдал дээр нэмэх нь үйл явдал. Тэнцүү хэрэг явдал бий болж байна. За үйл явдал бүтгэхэд өгүүлбэрээс бүтнэ. Өгүүлбэр дээр нэмэх нь өгүүлбэр. Тэнцүү цогцлбор бий болж байна. За ингээ бүгдээрээ нэгдүгээр цогцлборыг харъя. 7 хоногийн эхний өдөр дунд сургуулийн нэгэн багш сурагчдаасаа амьдралын гэсэн тодтголдоо нэгэн туршилтад орохыг хүссэн байна. За энэ дээр нэр нь сонирхолтой байсан тул хүүхдүүд дуртай наргагүй зөвшөөрчээгээд нэг цогц санаа бий болж байна. За ингээд цогцлбор гэдэг маань нэг санаа бүхий хэд хэдэн өгүүлбэрээс бүтсэн хэсгийг нэг цогцлбор гэж үзэж байгаа. За цогцлборыг та бүхэн бас доол мөрөөр нь таньдаг. За ингээд цогцлбороос ургуулсан бүгдээрээ тулгуур үгээр илэрхийлж гаргая. Гол санааг. За тулгуур үгээр ямар санаа гарч ирэх нь хүсэлт гэсэн санааг гаргаж ирж болох юм. Яагаад гэвэл багш нь хүүхдүүддээ нэг сонирхолтой туршилт хийхээр хүсэлт тавьсан. За тийм учраас эндээс гол тулгуур үг нь хүсэлт гэж гарч ирж болох нэ. Ингээд хүүхдүүд та бүхэн ихэд хэдэн цогцлбор байгааг дараах схемээс хараарай. За нэгдүгээр цогцлборыг бид нэр хүсэл буюу хүсэлт гэж тулгуур үгээр нь илэрхийлж гол санааг гаргаж болохоор. За мөн хоёрдугаар цогцлборын санааг 3 үйл явдлаас нь өрнүүлэн 3 тулгуур үгээр нь илэрхийлж гаргаж болох нь. Даалгавар, туршилт, гомдол гэсэн тулгуур үгүүдээр илэрхийлж гаргаж болох нэ. 3 дугаар цогцлбор дээр ухаарал гэсэн тулгуур үгээр гарч иж болох нь. Ингээд хүүхдүүд та бүхэн маань эхийнхээ бүтцийг эргэн саная.
цогцлборуудыг эхийн эхлэл, гол, төгсгөл хэсгийн алинд нь орохыг тодруулъя. Дээрх уншсан ихийнхаа цогцлборуудыг бодорой хүүхдүүдээ. Эхлэл хэсэг. Үйл явдал болох суур мэдээллийг агуулна. Нэгдүгээр цогцлбор хамрагдана, тийм ээ. Гол хэсэг буюу үйл явдлын орон шалтгаан шинж байдлыг дэлгэрүүлж харуулна. Цогцлбор 2. Төгсгөл хэсэг буюу эхийн гол санааг агуулна. 3 дугаар цогцлбор хамаарагдана. Хүүхдүүд та бүхэн ихээс хизээ гэсэн асуултанд хариулагдах үг өгүүлбэрийг ялгаж бичээрэй. Бичсэн хэсгээ дээрээ харъя. 7 хоногийн эхний өдөр маргааш нь багш ангидаа оронгууд өнөөдрийг хүртэл хэдэн минутын дараа 7 хоногийн турш автобусанд суухдаач хичээлдээ ирэхдээч унтахдаач товсон 7 хоног багш ангидаа орж иртэл үргэлж ингэх үед эцэс сүүлдээ гэсэн үгийг түүж тавлаа. Бүгдээрээ дэвтэртээ тэмдэглээрэй. Ингээд цаг хугацааны дарааллаар үйл явдал өрнөж байгаа бүгдээрээ харж байна. Ингээд цаг хугацааны дарааллаар өрнөж байгаа их маань хүүрэнсэн их болно гэдгийг эндээс ухаарч ойлгож авлаа хүүхдүүдээ. Ингээд эхийн гол санааг тодорхойлон бичээрэй. 3 дугаар цогцлбороос олон давтагдсан өгүүлбэрийг олъё. За, дээр бид нэр үтсэн 3 дугаар цогцлборт гол санаа илэрхийлэх өгүүлбэр байж болно гэдгийг бид бүгд эхийн бүтцээр сэргээн санаж үзсэн байгаа. Түүнийгээ бодоод гол өгүүлбэрүүдийг багш нь өгүүлбэр болон үгийг улаанаар тодруулж өгсөн байна. Та бүхэн мөн ижил багштайгаа хамт дэвтэртээ тодруулж бичиж аваарай. За 3 дугаар цогцлборт эцэс сүүлд нь багш инээмсэглэн байж хүний уушлахгүй байх нь тэднийг бус өөрийгөө шийтгэж байдаг гэдгийг л та нарт ухааруулах гэсэн юм. Бусдын алдааг уушлахгүй бол бид сэтгэлдээ энэ төмс шиг хүнд ачааг тээж явдаг юм. Бусдыг уушлна гэдэг өөрөө өөртөө хийж байгаа сайн зүйл юм шүү дээ гэж хэлжээ. Гэсэн хэсэг байгаа 3 дугаар цогцлбор. Тэгвэл энд олон давтагдсан үг маань уушлахгүй байх нь, уушлахгүй бол, уушлна гэдэг үгнүүд маань олон давтагдсан байна. За тэгвэл эндээс бүгдээрээ сэдвийг нь тодорхойлъё. Тэгэхээр хүүхдүүдээ та бүхэн маань сэдвийг тодорхойлохдоо багш нь мөн агуулгыг маш сайн ойлгосон байжээч нэг юм уу холбоогоор сэдвийг тодорхойлж болно гэж хэлсэн. За түүнийг үндэслээд мөн хүүхдүүдээ та бүхэн үгээ олон давтагдж байгаа үгээ тодруулаад авах юм бол маш ойлгомжтой болно гэсэн үг. Ингээд сэдвийг бүгдээрээ олон давтагдсан үгээс ургуулan гаргалаа. Өөрчлөл гэсэн сэдв. Тэгэх вэ. За ингээд бүгдээрээ тодруулсан өгүүлбэрийг харъя. Бусдыг уучлна гэдэг өөрөө өөртөө хийж байгаа сайн зүйл юм шүү дээ гэж хэлжээ. Энд тодруулсан өгүүлбэр дээр гол санаа агуулгадж байгаа. Тэгэхээр 3 дугаар цогцлборт альбаа эхийн сүүлийн цогцлборт буюу гол санааг агуулах өгүүлбэр байж болно гэдгийг багш нь хэлсэн. За тэгэхээр энэ өгүүлбэрээс гол санааг гаргая. Уучлна гэдэг ухаан юм гэж гол санаа гарч ирж болохоор байна. Тэгэхээр хүүхдүүдээ та бүхэн альва зүйлд уужим сайхан сэтгэлээр хандаж байгаарай. Ингээд анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье хүүхдүүдээ. Баярлалаа.